За, Монголын жүжицгийн холбооны Айрагны баяр 2022 үйл ажиллагаанд одоо хүрэлцэн ирсэн эрхэм наадамчдаа бүгдээрээ талбайгаа тойроод бүгдээрээ наашаа талбай руугаа ойртоод зогсохоо хүсэж шүү. Амьсгалыг төрүүлэх үүднээс энэхүү сайхан увс соёлыг эрхэмлэсэн Айрагны баярыг зохион байгуулж ирсэн уламжлалтай. Өнөө жил одоо 3 дахь жилдээ айрагныхаа баярыг зохион байгуулж байна. Тэгээд ач холбогдол маш ийм чухал ач холбогдолтой баяр наадам байгаа маа. Тэгээд энэхүү баяр наадамдаа идэвхтэй оролцсон Монголын жүжигчдийн холбооныхоо гэр бүлийн гишүүдэд баярлан талархснаа Монголын жүжигчдийн холбооны ерөнхийлөгч Мөнхсүхийн нэрийн өмнөөс болон Монголын жүжигчдийн холбооны нийт гишүүд дэмжигчдийнхээ нэрийн өмнөөс та бүхэндээ одоо баярлан талархснаа илэрхийлж энэхүү баяр наадамдаа одоо амжилттай сайхан оролцож энэхүү баяр наадмаа сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй гэж гэр бүлийн гишүүддээ хүсэж энэхүү баяр наадмын арга хэмжээгээ нээснийг мэдэгдье. Сайхан баярлаарай. За, ингээд Монголын жүжигчдийн холбооны айрагны баяр 2022. Сумчаанууд бол та энэ Чөмөн гэж бичээсэн. Өө чөм. За, тэргүүн байранд Монгол Сүлэнгэ аймгийн Сайхансумын нарьяад төсөө төсний албан спорт Өлзийн хоёр нар гарч ирлээ. Эгшээвийн мөнгө тулга залуу мөнгө тулга байна уу? Эгшээвийн мөнгө тулга. За, аймгийн начин чойномтой Эл спортын Сүх аймгийн начин өлзийн хоёр учраас Гарудагийн Тэмүүлэн байна уу? Гарудагийн Тэмүүлэн гараарай. Клубын тамирчин Түмэн дэлгэрийн лав гэдэрч клубын залуу Хадбаатарын Сүхбаттай таарсан байна. За, Сүхбатын хувьд бол Тэр залуугийн барилтан гоё болно. За, Жордан Джонсын хувьд бол хөлөө алдчихлаа. Сайхан дутчихсан болно. За, Гаруудагтай. За, Монгол улсын нөхөр 2016 онд Монгол улсын начин төлөртсөн. За. Төвдөн тарваа учраас таарсан байна. За, Очиргон тарцаж бас л хатуу хаанаас таарсан байна шүү. Оноогүй байна. За, гүйцээлээ. За, Булган аймгийн Орхон сумын яриад. Хоёр наадмын хүчит бүхэн барилдаанд бол нийтдээ Улс аймаг сумын сүлдээ 64 бөх барилдсан. За дунд хоёрын даваа хэцүү болгон алтан гишүүн аймгийн нач Эрдэнэ амар төвшин Ховд аймгийн дэргэсэн яриад Монголын. Гаруудагийн тоглох сумын элдв учиртай Гаруудагийн дамжин жойг гараар. Харавтай гараа дулаацалж байгаа чи. За. Эй яа яа. За байгаа. За Мөнх-Эрдэнэ. Э. Ай яа. Сав сав. Эй. За яг уу. Ай яа яа. Одоо сайхан гар халдсан байгаа даа. Оо за за. Хоёр дахь шатны сайраа барьж авсан байна. Ай. Амжилттай хоёр дахь шатанд нэг л хүн хасагдсан байна. Ап за. Ай яй яй. За. Ай, за сүлдээ зогсоход бэлэн болж байна. Ой. Жампи Мөнх-Эрдэнэ. Тэргүүн байр эзэллээ. Бэлэн болж байна. Бүгдээрээ дэмжиж өгье. Оо, адилхан яс шүү дээ. Адилхан. За Булган аймгийн улаан сумын яриад Булган аймгийн Дашинчилэн сумын нараас сумын зам элдв мэндийн Цэгмэл нар шилэн барилдааныг өрийн Даруй сумын яриад залуу хөтөлсөн нар Гантулга за Гантулгын хувьд бүжигдгийн барилдааны за суугаад нэг суулаа дутуудсан хандлага зүүн талдаа сугалаад хөөгөө явсан. гэж. Сайхан манж байна. Сайхан байна. Жагаад ингэж болсон байна. За хэн нэгнийхээ одоо алхаан гიშгэ бүх зүйлийг л нэг өчтөнгөө сайн мэдэх ийм залуучууд хэн ч амлалгүй 3-5 тулсан. За хангалтсан хангалангууд нь оо! За ингээд аймгийн Арслан Жийхан сумын зан ариун цогтой, аймгийн Гарцаа Гоцжаргал сумын зан Батсайхантай. Йоо. За эргэнэ, за эргэнэ. За нэг амьсгаа ингээд хоорондоо тохиролцсон. За яалтчгүй За хожсон баг яаж зогсох харъя да. 1 2 3 И. Яа. 8 12 10 10 дунд өрөө гарч ирсэн. Дараа нь 10 10 эрхийн өрөө гарч. За 1 2 3 И. Мөнгө бэлдэж байгаарай. Байж хоёр. За энэ хожигдсон баг ингэж удаж Батламжлал нь одоо батламжлах гээд байж. Хурдан Дөнгөж эхэлж байна. Батбаатарын хулан байна уу? 1 2 3 И. Багийн гурвалжтай шагналыг гарч болж байна. Шагналыг Монголын жүжигчин холбооны теннис ерөнхийлөгч ноён Бадарчийн Мягмар дэрж гарч болж байна. Гараас нь аваад өгөөрэй. 22 Эсрэг наадмын эмэгтэй сөрөг харвааны төрөлд түрүүлсэн Жав Монголын клубын тамирчин Батмөнхийн Хулан. Тэнхээ аймгийн Бэрхтэн арай Бийнхааныг амлаасан. За энэ даваанд тунсан дөрөв шалгаран үлдлээ. За Шойнон Батсайхан 2 3 И. Айраг дүүргээ хийгээд өгөөрэй. За хажуу нь асгаад байсан. Асахгүй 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 асахгүй. Чи дунд явчлаа. 2 5 4 5 4 5 4 5. За тэрний байранд болсон. За ингээд Айраг 2 2022 эсрэг наадмын эрэгтэй суранг харвааны төрөлд тэргүүн байранд шалгарсан харваачийн шагналыг гардуулж байна. Шагналыг Монголын жүжигчин холбооны удирдах зөвлөлийн гишүүн, Монголын Урианхай суранг холбооны ерөнхийлөгч Монд клубын үүсгэн байгуулагчийн Тунгагийн Түмэн дэлгэр гардуулан баярлаж байна. За тэргүүн байранд шалгарсан Jump Mongolia Academy-ийн тамирчин, Jump Mongolia Academy-ийн харваач Линхөөгийн Сумын шагналыг гардууллаа. За өнөөдөр энэ Жижүцүгийн 2022 оны Айрагны баяр их сайхан өргөн дэлгэр боллоо. Тэгээд үндэсний сурын энэ харваанд эрэгтэй харваачдаас 40 хэдэн харваач, эмэгтэй харваачдаас 30-аад харваач, хүүхэд бас 10 хэдэн харваачд харвалаа. Тэгээд бүгд нийт Жижүцүгийн гэр бүлийнхэндээ болон түүний ар гэрийнхэнд нь бас амжилт хүсээд сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Батсайхан нар түрүү улаалцахаар тал талын 8 суулга хамруулан бас гаргаж ирлээ. Бичлэг хийгээрэй, энэ өдрөөс маргаа гараад байгаа шүү. Өдрөөс маргаа гараад байгаа шүү бичлэг хийгээрэй. Эй! За энэхүү Айрагны 2 2022 эсрэг наадмын За баярлалаа. Өнөөдрийн баяр наадам үнэхээр сайхан дэлгэр боллоо. Тэгээ нийт жижүүцүгийн айрагны наадам зохион байгуулсан жижүүцүү холбооныхоо удирдлагуудаа бүгдэнд нь баярлал талархснаа илэрхийлье. Тэгээд дэлгэр сайхан наадам хүрэлцэн бүхэндээ баярын мэнд. За, өнөөдөр жижүүцүгийн холбооны маань хүчит 64 бөхийн барилдаан боллоо. Сайхан залуучууд барилдаж одоо үзүүрсэндээ маш их баяртай байна. Жижүүцүгийн холбоо маань үнэхээр сайхан наадам хийгээ жижүүцүгийн холбооныхоо бүх хамт олонд энэ өдрийн баярын мэндийг хүргэе. За, Монголын жужицугийн холбооны бас намрын цугларалт айрагны ийм баярыг одоо 3 дахь жилдээ зохион байгуулж байна. За, энэ жилийн тухайд бол айрагны баяр бас өргөн дэлгэр урд урдны хоёр наадмаас өргөн дэлгэр сайхан болж байна. 64 бөх хүчийг сорж бас сур харваа, халах сурын харваа наадам боллоо. Шагайн харваа бас спортын төрлүүд нь нэмэгдэж байна. За, тэгээд жужицугийн дэмжигч гэр бүлийн нийт одоо гишүүд бол айрагныхаа баярт сайхан оролцлоо. Тэгээд айраг гэдэг маань бас мэдээж Монголын өв соёлын маань одоо нэг бас том төлөөлөл. Айргийг бол одоо бид бүхэн мэднэ. Булганы сайхан айраг гэж явдаг. Эрт дээр үеэс Өвөрхангайгаас одоо эртний нийслэл хар хуримаас энэ айрагны соёл дэлгэрч ирсэн байдаг. Тэр ч утгаараа манай одоо булганыхан маань айрагны хөрөнгөө Өвөрхангай аймгаас авдаг гэсэн юм уламжлалтай байдаг. Тэгээд энэ айрагны баярыг бас бид бүхний одоо манай холбооны зүгээс бол бас ингээд өргөн дэлгэр тэмдэглэдэг болж байгаа одоо бас туйлын их баяртай байна. Нийт тамирчид маань бас сайхан намрын налгар өдрийг бас сайхан ая тухтай өнгөрөөж байгаад их баяртай байна. За, наадам ямар болов? Наадам сайхан боллоо. Маш их баяртай байна. Сайхан наадам боллоо. За, Монголын жижиг холбооны айрагны баяр одоо 3 жилдээ болж байна. Яг одоо энэ жил манай жижиг 15 жилээ болж байгаа. Манай одоо намартаа айрагны баяр, төлдөө цасны баяр, хөл бөмбөгийн тэмцээн 4-5 арганд зохион болж байгаа. Энэ айрагны үед болохоор одоо бөхийн барилдаан, нум сум харваа, шагайн харваа, дэмбэ, хуруу, хүүхдүүдийн бас 3 тэмцээн, нийт нэг 7 8 10 тэмцээн болж байна. Сайхан болж байна. Одоо ингээд жил жилийн одоо оролцох хүрээ маань одоо ялангуяа өргөн болж байна. Мөн Булган аймаг сайхан сумаас одоо айргаа нийлүүлдэг нэг айлаас бас айргаа одоо аягүй сайхан айраг ирж байгаа. Тэр айлынхаа бас Булганыхаа ард түмэнд бас хүндэтгэл хүргэе. Ингээл ах. Хүлээн.